замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль хэрэгжиж эхэлснээс хойш 9 сарын 1-ээс хойш ерөнхийдөө 2 сар гаруй хугацаанд өнгөрч байна. За энэ хугацаанд бол бусад одоо жолооч нартай хамааралтай энэ зөрчлүүд хэдийгээр багассан. За зам тойрон осол хэрэг багассан боловч энэ явган зорчигчид зам хөндлөн гарахтаа одоо гэрлэн дохио баримталдаг. За дээрэс нь явган үний гарцаар гарч байгаа жолооч нар маань зөвшөөрсөн ногоон гэлдэр гарч байгаа энэ явган зорчигчид зам тавьж өгдөг гэдэг зөрчлүүд бол саяны 1 цагийн хугацааны энэ туршилт хийх хугацаанд бол нилээдгүй гарч байна. За энэ одоо дүрсийг ингээд дүрснүүдийг хараад тахад бол ерөнхийдөө явган зорчигчид маань ингээд улаан гэрлэр одоо явж байгаа саяны дугуйтаа хөт ингээд гараа явчлаа. За энэ уцаар ярьж байгаа эмэгтэй бас ингээд улаан гэрэл асаар хөтл явсаар гад одоо тэр замын голд очиж зогсож чинь. За энэ тэврийн эрслүүдийн тухайд бол ногоон гэрэл нь ассан байхад бол за зарим жолооч нь бол одоо тухайлбал зам тавьж өгөөд байхад 2 дугаар гинэгээр явж байгаа тэр нэг хар бараа өнгийн машин бол одоо зам тавьж өгөхгүйгээр ингээд явчиж байгаа юм зөрчил. За ингээд явгууны гарцсан дээр зогсож чинь дараа нь ухарч чинь энэ бүх үйлдэлүүд маань одоо замын хөдөлгөөний дүрэн болон замын хөдөлгөөний аюулгүй байдлын шин хуулиараа бол бүгд бол ийм хоригдсан залтууд байдаг. Ийм тохиолдолд бас гарна. Одоо энэ жолооч нарын бас хариуцлагын асуудал л да. За ногоон гэрэл одоо асаад одоо улаан гэрэл асах нь бол дөхж байгаа гэдэг бол жолооч нар бол мэдэрч хөдөлгөөнд оролцох ёстой. Тэрнээс биш одоо ингээд амжиж байгаа гэрлэр амжих юмсан гэдэг байдлаар ингэж явж ороод тэгээд амжихгүй зогсохороо нөгөө загшугмаа өнгөрөөд явгын гацсан дээр зогсоод саад болчтой тий. Энэ үйлчилж байгаа хуйланд бол хөдөлмөр үйлсээ тоо хэмжээ чинь 122 мянга байгаа шүү дээ. Тэгэхээр 122 мянган 25% хэр чинь 48 мянган төгрөгөөр одоо торох юм арга хэмжээ тооцох ёстой байна.